хүмүүс хүрээлэл дунд орж шинэ шинэ хүмүүстэй уулзаж танилцсанаараа болохоор та нар маш олон зүйлийг ойлгож авах. Өөрсдийнхөө хүсэл мөрөөдлийг энэ баг хамт олонныхоо хүсэл мөрөөдөлтэй нийлүүлээд нэг зам дээр гаргаж ирээд түүнийхээ төлөө өнөөдөр өөрийнхөө бүх сэтгэл зүрх бүх зүйлээ зориулаасай. Төрсөн зорилгоо олж авсан хүмүүс илүү их одоо олон хүнд нөлөөлж чаддаг юм байна. А дэлхий дээр өөрчлөлтүүдийг авчирч чаддаг юм байна гэсэн тийм дүгнэлт байгаа. За, энэ байгууллага дээр бол маш олон янзын сургалтын хэрэгцээ шаардлагууд гарч ирдэг. За, энэний нэг одоо үндсэн хэрэгцээ гэх юм уу да. Энэ бол хүний харилцааны хэрэгцээ гэдэг. Тэгэхээр хүн гэдэг амьтан өөрөө сэтгэлийн амьтан. Тэгээд харилцааг аягүй их чухалчилдаг. Тэгээд нөгөө нийгмийн харилцаанд баг хамт олонтойгоо байх, байгууллага дээрээ байх тэр сэтгэлийг хүн ингээд байнга хүсч ингээд мөрөөдөж байдаг. Тийм учраас яг баг хамт олонны уур амьсгалыг бий болгох, ялангуяа энэ компанийн өрөөнөөс ондоо газар очиод тэгээд өөр уур амьсгал үүсгээд ажлаас өөр юм яриад өөр арга хэлбэрээр ингээд харилцаа коммуникацид орох асуудал бол хүний өөрийнх нь үндсэн одоо таван хэрэгцээний нэг нь байхгүй. Гэхдээ бүр хамгийн чухал. Багийн ажиллагаа гэдгийг маш энгийнээр илэрхийлсэн логотон анимашн байж байна. Ингээд ирэхээр хүний нөгөө нээгдээгүй сэтгэл нээгддэг те, ярьдаггүй юмаа ярьдаг. Яг үнэндээ бол байгууллага дээр 2 3 жил нэг өрөөнд цуг ажиллачаад бие биенийгээ огт мэдээгүй л байдаг байхгүй да. Тэгэхээр баг бол ерөөсөө хамгийн гол суурь нь бол эв гэдэг. Тэгэхээр эв муутай баг бол ажил нь явдаггүй. Олон фракц болоод дотроо хагаралтай, уур амьсгал нь хэцүү тий, хоорондоо хэрүүл уруултай, хов жив ихтэй юм байдаг. Захирал энэ хоёр нэг болон заяа. Доороо хөдлөхгүй шүү. Хөл хөдлөхгүй. Наа чи кавтраа дараа биш вэ? Давхиж болсон байна. Тэр И бол хүмүүс хоорондын харилцааны норм хэм хэмжээ гэж байгаа. Хамгийн зөв норм хэмжээ тогтоохыг хэлж байгаа. Одоо би гэж ярьдаг шүү дээ. Энэ дотор би гэдэг хүнээ гаргаж ингэж илэрхийлсэн. Энэ харилцааг үүсгэхэд л та нарын тэр сургалт чинь аягүй чухал байхгүй юу? Энэ баруун зүүнгүй ийм сургалт хөгжсөн. Тэгэхээр юу вэ гэхлээр зэрэг нэг хамт олон одоо нэгийгээ ганцаардуулахгүй. Тэгээ эвтэй ийм хамт олон бүхнийг ялнаа л гэж байгаа. Энэ нөгөө нэг одоо synergy гэж ярьдаг шүү дээ, тий. Яг тэрийг үүсгэж 2 2-ын 4 биш шүү л гэж байгаа. Дор хаяад 5 байгаа л гэж. Тэгэхээр энэ л өөрөө та нарын одоо энэ сургалтын чинь онцлог байгаа. Тэгээд уучлаарай, би бол сохор хүн биш. Гэхдээ компаниуд намайг яг сохор юм шиг л одоо яг адилхан болгоод байна гэдэг үүднээс би сохор хүн болсон. Тэгэхээр миний гол судалдаг зүйл бол хувь хүний хөгжил. Хүн яаж хөгжиж, яаж чадваржтай вэ гэдгийг би судалдаг. Нухаад өч. Аа тэгээд. Бүр ингээ сайхан нухна штэ бүр ингээд гараа ингээд зангидчаад. А яг энэ үйл ажиллагаа явагдаж байгаа хугацаанд бол бүгдээрээ яг нэг төвшнийх дарагчаа цэрэгчээ ялагдвал ялагдаад хожигдвол хожигдоод тий аягүй тийм нээлттэй. А тэгээд нэгнийхээ тийм одоо сайн шинж чанаруудыг аягүй их олж хардаг тий. А эн чинь ийм хүн байсан байж тий. Тийм би ингэж бодож байсан, тэгвэл буруу байсан байна гэдэг ч юм уу тий. А баг илүү тийм нягтаршиж багийн одоо тоглолт одоо бүтээмж илүү сайжирсан тий. Нэгнийгээ илүү таньж мэдэж нэгэнтэйгээ ингэж ойр дотно харьцаж ирснээр багийн бүтээмж сайжирна. Уучлаарай, энэ хэн түрүүлж. нэртэй тэмцээн байсан. Нөгөө одоо эрэгтэй эмэгтэй ч юм уу тий, шинэ хуучин гэсэн тийм баг хоорондын ялгаа байдаг штэ тий. Хүмүүс одоо ингээ энэ шинэ юм чинь ингээл нэг нөгөөдхөө жоохон гадуурхаад ч юм уу тий. Тэр маань ингээд бас арилж өгдөг. Шинэ хүмүүс хүрээлэн дунд орж шинэ хүмүүстэй уулзаж танилцсанаараа болоод та нар маш олон зүйлийг ойлгож авах. Өөрсдийнхөө хүсэл мөрөөдлийг энэ баг хамт олонныхоо хүсэл мөрөөдөлтэй нийлүүлээд нэг зам дээр гаргаж ирээд түүнийхээ төлөө өнөөдөр өөрийнхөө бүх сэтгэл зүрх бүх зүйлээ зориулаасай. Төрсөн зорилгоо олж чадсан хүмүүс л илүү их одоо олон хүнд нөлөөлж чаддаг юм байна. А дэлхий дээр өөрчлөлтүүдийг авчирч чаддаг юм байна гэсэн тийм дүгнэлт байна. Багийн тоглолт гэсэн энэ юуг сонгоод хамтарч ажилласан. Тэгээд яг хамгийн эхлээд бол бид нар өөрсдөө яг энэ нөгөө компанид яг юу хэрэгтэй байгаа юм бэ гэсэн ийм өгөгдлийг өгсөн учраас яг манай одоо компани шаардлагатай нийцсэн ийм сургалтын ийм сургалт тоглоом хосолсон ийм хөтөлбөр гарсан л даа. За илүү нөгөө одоо бусад хийдгүүдээс бол илүү сонирхолтой. За тэгээ илүү үр өгөөж сайтай болсон гэж үзэж байгаа. Тэнд хамрагдсанаараа залуучууд маань болохоор ерөөсөө хүнд хөдөлмөрлөж өгж байгаа биш. А яг хүн өөрийнхөө төлөө яг хөдөлмөрлөдөг юм байна гэсэн ийм нөгөө сургалтыг авч ойлгосон. Хүнд хүсэл тэмүүлэл харанхуй нүхнээс гарч ирдэг. Хүмүүсийг хэзээ ч ажилчид гэж хардаггүй, хамтран зүтгэгчид чамд мөрөөдөл байна уу? Чамд юу хийх хүсэл тэмүүлэл байна те? Монгол дэлхийд тунхаглах та нарт санаа байна уу? Тэрийг чинь хамтарч хий, тэрийг чинь босгож ирье гэдэг л ийм л зарчмаар явдаг. Яг нэгдмэл баг байна гэдэг нь илүү олон зүйлд хүрэх юм одоо түлхүүр тий хамгийн чухал гол зүйл юм а гэдгийг ойлгосон. Хүн ямар үед жинхэнэ үнэнгээсээ байдаг вэ гэхээр нэг тоглож байгаа үедээ, хоёр дээшээ өсөж байгаа үедээ жинхэнэ өөрийнхөөрөө байж чаддаг. Бизнесийн өрсөлдөөн нэмэгдэж чадварлаг мэргэжилтнүүд хомсдож буй энэ цаг үед ажлаа мэддэг, тогтвор суурьшилтай, бүтээмж өндөртэй ажилчид бол байгууллагын гол нөөц баялаг болж байна. Үйлдвэрлэлийн зуунаас мэдлэг суурилсан бизнесийн зуун руу шилжиж буй энэ цаг үед одоо дуулгавартай гүйцэтгэгчээс илүүтэйгээр манлайлагч талант хүмүүс бол хүний нөөцийн гол цөм болж өгч байна. Байгууллагынхаа гол одоо цөмийг бүрдүүлж байгаа гол тоглогчдыг тогтмол хөгжүүлж, тэдгээрийг одоо нөөц боломжийг нээх, тэдгээр уур амьсгалыг одоо нягтруулах зорилгоор багийн тоглолт, багийн ажиллагааны хөтөлбөрөөр бид бүхэн зориулж байгаа. Энэхүү хөтөлбөрийг багийн гишүүдийг илүү байнга идэвхтэй оролцуулах, сургалтын одоо шинэлэг арга барилууд, багийн ажиллагаа, тоглоом тэмцээний аргуудаар энэхүү хөтөлбөрийг явуулж байгаа. Энэ нь одоо багийн гишүүд өөрөө өөрийгөө нээх тэр боломжийг бүрдүүлж өгөх, хэвшмэл сэтгэлгээг өөрчлөх, уур амьсгалыг илүү нэгтгэх ийм зорилгоор энэ хөтөлбөрийг явуулж байгаа. Тэгээд үргэлж суралцан хөгжигч байгууллагуудад зориуллаа. Шинэ хүмүүс хүрээлэн дунд орж шинэ хүмүүстэй уулзаж танилцсанаараа болохоор та нар маш олон зүйлийг ойлгож авах. Өөрсдийнхөө хүсэл мөрөөдлийг энэ баг хамт олонныхоо хүсэл мөрөөдөлтэй нийлүүлээд нэг зам дээр гаргаж ирээд түүнийхээ төлөө өнөөдөр өөрийнхөө бүх сэтгэл зүрх бүх зүйлээ зориулаасай. Төрсөн зорилгоо олж чадсан хүмүүс л илүү их одоо олон хүнд нөлөөлж чаддаг юм байна. А дэлхий дээр өөрчлөлтүүдийг авчирч чаддаг юм байна гэсэн тийм дүгнэлт байгаа.